За. Юусын сараас эхлээд Орсын холбооны уус шатхууны шатхуунаа бол нийлүүлж эхлэхгүй юм байна. За шатхуун тасалдах юм байна. Энэ өвөл бол бас хүнд нөхцөл байдалтай байх юм байна гэдэг мэдээлэл бол олон нийтийн сүлжээнд гараад эхэллээ. Та салбар хариуцсан сайдын хувьд нэг мэдээлэл өгөөч. Одоо нөхцөл байдал ямар байгаа? 9 сард ер нь тийм юм үйл явдал болох уу? За нэг ийм мэдээлэл хэвлэлээр гарч байгаа. Гэхдээ энэ бол манай улсад хамаарахгүй. Манай улс бол Орсын холбооны улстай засгийн газрын хоорондоо хилцээртэй. За мөн одоо энэ хилцээрээ тун утгахгүй шинжилж байгуулах ийм одоо нөхцөл байдал байгаа учраас манайд бол энэ хамаарахгүй. Өнөөдрийн байдлаар манай улсад нэг дизель төлж А92 бензинүүдийн нөөц бол 30-аас дээш хоногийн 30-аас 40 хоногийн нөөцтэй байгаа. Тэгэхээр манай иргэд бол санаа зовох хэрэггүй. Энэ тал энэ тухай мэдээлэл бол бусад орнуудтай холбоотой мэдээлэл. 92-ийн хувьд бол одоо ингээд тасалдгүй нийлүүлэх гэрээтэй гээд байгаа боловч өнгөрсөн өвөл хэд ч одоо яаж тасалдлаа те. Тэгэхээр тийм нөхцөл байдал болох үү гэдэг болгоомжтой байгаа шв. Одоо тань дээр нэг одоо урчсан харж байгаа ч юм уу тийм болгоомжтой байна. За өнгөрсөн өвөл хамгийн их энэ шатгууны тасалдлын асуудлыг одоо ярьсан юм бол бий байгаа. Тэгэхээр энэ дээр бол мэдээж улс орны одоо намаржилт өвөлжлтийн ажилд хамгийн их саад одоо болдог асуудал бол энэ бензин шатхууны нийлүүлэлттэй холбоотой асуудал. Тэгэхээр энийг маш эртнээс онцгой одоо өөрөө нэлээд мэдээлэлтэй мэдж байгаа учраас онцгой анхаарч ажиллана. Тэгэхээр санаа зовх зүйлгээ гэдэг. Хорон засгийн газар хилцээрт байгаа гэж байна. Хугацаа юу ямар байгаа вэ? Шинжилгээд одоо ямар ямар асуудал? Бид эд сая Козлов гээд Монгол Орсын засгийн газрын хорондын комиссийн Орсын талын дарга ирж ажилчлаад явсан манай засгийн газрын гишүүдтэй уулзсан. Би бас энэ хүнтэй уулзсан. Тэгэхээр энэ дээр хилцээрийнхээ асуудлыг бид эд ярьсан. Шинжилж байгуулах асуудлаа. Тэгэхээр удахгүй одоо дээд түвшинд хилцээрийн шинжилгээ ийм одоо зүйлээ тохирчсон байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр манай талд бол ашигтай байх уу тэр хилцээр ашигтай заа. За хилцээр бол ашигтай ашиггүй гэхээс илүү тогтмол нийлүүлэлтийн асуудал бүр хилцээрийн түвшинд баталгаажуулж байгаа. Намар дизель төлш одоо ингээд ургац хураалтын цагаар бас ингээд нэг Орсын холбооны ус талаас таслаад байдаг тал байдэн шүү дээ. Энэ дээр та одоо төрүүлээд уулзалт муулцлыг ч юм уу тийм хийж байна. Харин тий төрүүлж уулзсан уулзалт нь саяны одоо Козлов сайттай манай Орсын Малын засгийн газрын хоорондын комиссийн дарга Амар сайхан дарга нар уулзаад тэгээд тухайчлан 2-3 сайттай уулзсан. Нэг нь манай аж үйлдвэр эрх зөвлөгийн хамтаа уулзаад яг бензиний л асуудлыг ярьсан. За баярлалаа. За.